Ер нь цувралын ихний тоглолтын дээр манайх муу ядал 7-оны зэрэгтэй хожигдож явжаа сүүлд нь болоод тэгээд эргээд хожигдсан. Тэгээд ерөнхийдөө ихний тоглолтын дээр алдсан алдаанууд бол ер нь сайн ярилцсан да багаараа. Тэгээд энэ ярилцсан юу нэ үрд өнөөдөр ингээд гарлаа хэрэгжлээл гэж бодож байна. Шийдэлтийнхаа хувийг өндөр болгоё гэж ярилцсан. Дээр нь манайх эсрэг айл манайх дувтлагын эсрэг хурдан дувтлагаа гэсэн. Ерөнхийдөө тэр хурдан дувтлагуудын зөксөө шийдэлтийнхаа оновчийг нэми. Тэгээд ер нь хүмүүс болгон жоохон хариуцлагатай тоглоёгээд ер нь уртлын тоглолтын дээр статистикийг үзээд хад манай баг барак авих гаргасан. Тэгэл ер нь тэр аль болох тэр хүн өөрсдөө гаргасан алдаануудыг л дахиж давтахгүй гэж хоорондоо ярилцаад өнөөдөр орж ирсэн. Ер нь бол хамгаалт идэвхтэй байжод хамгаалтнаас эргээд хурдан дувтлахаа явуу гэж бид нэр бэлцээ тэр менежнүүдээр хэрэгжлээ. Тэр ер нь хэд хамгаалт идэвхтэй байсан болоод эргээд дувтлахаас идэвхтэй байсан болохоор тэр эсрэгвагийн төвлөгч алдаа явсан болов гэж хэвчэж. Өмнөх тоглолтын дээр шийдэл ерөөсө болохгүйсэн. Тэгээд тоглолт дуусны дараа ордонд нүнайст байгаа жоохон шийдэлт хийсэн. Тэгээд тэрнээс хойш зөвхөн гайг болсон багш өнөөдөр. Өнөөдөр бас ямархуу сэтгэл зүйтэйгээр оролцсон маш өндөр сэтгэл зүйтэй оролцох шиг болоо. Тоглолтын эцсийн цаг дуусах мөчөд за тэгээд маш чухал шийдвэрлэхүүдэд маш олон оноо авлаа шүү дээ. Өөрийнхөө сэтгэл зүгээр нь хэрхэн бэлдсэн бэ? Өнөөдөр бол ерөөхдөө хожигдсан бол 2-0 болно. Тэг тийм болохоор хожигдчих болохгүй ба. Бас дээрэс нь манай багийн ахлагч их ах маань гарны бэрсдэлтэй. Тийм болохоор бас үүрэг хариуцлага хүн болгоно дор бүрнээ хариуцлага нэмэгдээд тэгээ бүгд сайн хичээж тоглосон гэж хөвдөө бодож байна. Манайгийн хамтарсан хамгаалалт сайн байсан болохоор айлын багийн тоглогч төдийл оноо авч чадахгүйсэн байх гэж бодож байна. Мөн довтлогоны өдр манай багийн 3-ын зэн шийдэлд гайгүйсээ орсон болохоор бас оноо тасарсан байх гэж бодож байна. За баярлалаа.